Сайн уу? Өнөөдөр хөтөлсөн part 1 эхэлж байгаа. Тэгээд өнөөдөр Архангайд ирсэн байна. Тэгээд одоо би ингээд юу ч хийж болно. Тэгээ яг хэдэн part орохыг нь бол би сайн мэдэхгүй байна. Тэгээд ямар ч бол би өвөг ирсэн байгаа. Энэ болохоор манай гэлэг. Хар. Нэрийг нь Бахар гэдэг. Тэгээ ер нь бол айл болгон бараг нухандаа Бахар гэж нэр өгч байгаа байх. Гэтэ скол Бацар ч болгож болно л доо. Тэгээд хөдөө ирсэн part болохоор ингээд морь унаж яг хийм. Яг үүнд бол ингээд хөдөө ямар гэдгийг харал ялангуяа сарвчнаас эхлээд за хөдөө ерөө юу нь гоё яагаад байгаа вэ гэхлээр морь унах. За надад хөөрхөн хараалаа. За энэ ер нь бол хазаарлаагүй аймар номхон. За ер нь бол энэ аймар номхон. Тэгээд өөр нэг морь бас байгаа. Одоо би танаас дээр яг ийм тайван морь. Тэгээд хоёр дахь part аас илүү гоё болно гэж сая хэлсэн мэлүүгүй л. Тэгээд хоёр мандаа тэжээл өгчлөө. Тэгээд одоо магадгүйгээр бол би юм хийх болгондоо ингээ бичлэг хийж оруулна. Тэгэхээр нэг өдөр хоёр part ч орж магадгүй эсвэл гурав. Би уйдаад байвал гурван part хийнэ. Бүр уйдаад хийсгүүрээ байвал дөрвөн part хийнэ. Өдөртөө ер нь бол дөрвөн part илүү part хийхгүй л гэж бодож байгаа даа. Тэг яг энэ ч заяа ингээд харин бүр аймар гоё. Би одоо тэр тал руу харуулсан заяа аймар гоё. Яг ийм харагддаг. Саяныхаа хүртэл үнэхээр аймар хөөрхөн байгаад тэгээ би яг дөнгөж төрсөн тоглол руу орж байгаа. Одоо 12 нас руугаа хоногтой. Тэгээ сарвчанд орж байгаа. Тийш. Одоо ийм хөөрхөн багт. За. За ингэж ер нь бол зарим хүүхдүүд ийм part ууд хийдэг. Тэгээд би бараг YouTube дээр ганцаараа хийгээгүй үлдсэн баг. Bye. Өнөөдөр гэхдээ гоё л шүү. Bye.